Hi guys. Би Troll Beta тоглоно. Тэгэхээр та нар like, sub дараад өгөөрэй. Би жоохон түгдэлтэй байж магадгүй. Үгээ мартаад л. Уншиж байна, уншиж. Сая би уншиж байна уу гэж айлсан. Би өмнөөс нэг бичлэг хийхдээ ингээ нэг уншихаа больчихсон байсан. Тэрнээс болоод би аймар яадаг болсон. Энд ингээ нэг камерны зураг дарж байгаад цагийн хажууд тэрийг л сайн ярихгүй бол болохгүй. Би энийг тоглохгүй. Би өмнөх бичлэгээр өөрийг тоглоно гэж хэлсэн шүү дээ. Яа тоглож. Энэ ер нь бол жоохон амархан байт юм аа. <laughs> Зүгээр унаад байгаа болохоор л энэ тоглоод наад. Надаа энэний өнгө нь жоохон таалагддаггүй. Би хар цагаан саар л ногоон могоон гэх өнгөнд дургүй. Үгүй, хар цагаан саар л өнгөнд дуртай, ногоон могоон гэх өнгөнд дургүй. Өө, энэ одоо яах гээд би. За, би дахиад тоглож. За, би энэ дээр дахиж өгөх юм бол хөгчин шүү. Ална гэж мэдэрье. Би энийг алдсан уу? Үгүй, битгий өөр. Яашгүй дээ. Би хүний өрөнд тороолдох дургүй. Тороолдох хүмүүс муухай шүү дээ. Энэ одоо яасан юм? Би чамайг тороолддог л гэж. Гэхдээ муухай. Би тийм муухай хүн болмооргүй. За, тэгэхээр ганцхан удаа унах юм бол би энэ бичлэгээ дуусгах юм биш мэдэв. Тэний тоглоо. Би бичлэгүүдэн дээрээ зарим дээр нь царайгаа харуулаад, зарим дээр нь царайгаа харуулахгүй байгаа мэдэж байна. Тэгээд зарим дээр нь царайгаа харуулаад байгаа болохоор бүх бичлэгэн дээрээ царайгаа харуулахгүй байж болох уу? Гээд. <laughs> Чи тэгж чадаагүй за. Надад slap байсан бол би уг нь алагдаад юм яасан. Энэ муухай хүмүүсийг л алагдмаар их юм. Аа. Энэ би энийг анх тоглож байхдаа хөдлөн гэж айдаг байсан. Яа гэвэл яа, энэ одоо яах гээд байгаа юм бэ? Ядаж л бүтэн унах юм та. За, дахиж би бүтэн унах юм бол би энэ бичлэгийг шууд дуусгана гэж мэдээ тоглоом байна. Тийм болохоор би ингэж болгоомжтой удаан яваад байна заяа. Тийм болохоос би хурдан явж болно. Би энэ бичлэгийг 10 30 минутаас дээш гарах юм бол шууд зогсооно. Яагаад гэвэл миний багтаамж нь ингээд хамгийн ихдээ 50 байдаг байхгүй юу? Тэгэхээр би бусад бичлэгүүдээ хийх боломжгүй болчихно гэсэн үг. Яа, бүтэн. За guys, та нар намайг хөгжилгүй гэж бодож магадгүй. Гэхдээ би бүр унчвал та нарт бүр л хөгжилгүй юм чинь би ингээд л гайгүй тоглоод байна. Тий, за. Би хөгжилтэй тоглох юм дээ. Тийм болохоор битгий олон юм яриад байна. Энэ чатан дээр бүр алж байна. Яа. Би үсэрдэг юм олохгүй байна. Ядч би таапан дээр тоглож байгаа. Одоо хаашаа үсрэх гэлээ? Энэ үгүй гэдэг нэртэй хүний одоо би найзаа л гэж бодоод байгаа юм. Надтай уг нь харьцах гээд байдаг шүү дээ. Энэ үгээр. Тэгэхээр би найз гэж ойлгоод хамт тоглож байгаа. Гэхдээ энэ гадаад хүн болохоор би яах гээд байна вэ? Хөө, чи яасан гоё залуу вэ? Энэ ихтэй саяны залуу биш үү? Oh my gosh. Guys, би дахиад нэг тоглож. За. За, одоо яг унавал би дуусгая. За юу. Йой. Би одоо өөр тийшээ харж яваад юм аа. Телевизэр лөө. Ямар тэнэг юм бэ? Чи. Яа, guys. Энэ ямар муухай залуу юм. За, би ингэж бичлэгээ зогсооё. Аа. Мэ дандаа хэрэг.